За сайн байцгаана уу. За өнөөдөр эсний үгийг бүгдээрээ эснийг магтаж алдаршууллаа, бас гэрчилж тунхаглалаа. Одоо эснийхээ үгийг сонсъё, тэгээд сонсох юм дахиад бас эзэнтэй хандаад залбирая. За эзэн бурхан аав минь та энд биднэртэй хамт байж өгч байгаад баярлалаа. Эзэн Есүс таны амлсан ариун сүнсний төлөө талархъя. Таны ариун сүнс биднэрт бас үргэлж таныг магтах боломжийг олгож чиглүүлж өгдөгт баярлалаа. Өдрийг та оршуугаараа үргэлж удирддагт баярлалаа. Эзэн аваа тэгээд өнөөдөр таваас биднэртэй хамт таны үгийг сонсоход хамт байж өгөөч. Та бидний зүрх сэтгэлд өөрийнхөө тэр хүчтэй өөрчлөх чадaltaй, хүнийг бүр хувьсгаж өөрчлөх чадaltaй тэр үгийг бидний зүрхэнд шингээж суулгаж өгөөч гэж танаас гуйя. Үнэхээр бидний зүрхэнд орсон таны үг бидний амьдралыг үнцээр нь өөрчилж, биднийг таныг алдаршуулах, таныг магтах, таныг тунхаглах, таны сайн мэдээг бусдад хүргэх үйлсэд эзэн үргэлж хамт байж дэмжих болтугай гэж бид нар залбирж байна эзэн минь. Тэгээд яг энэ цагт таны үгийг бид нар сонсохыг хүсэж байна. Та тэгээд бидний нүд чих сэргийг соргог байлгаж өгөөрэй гэж эзэн Есүсийн нэрээр гуйлаа. Амен. За өнгөрсөн 7 хоногийн бүтэн сая өдөр бид нар номлолоор дамжуулаад бурхан биднэрт юу хэлсэн бэ гэвэл Есүсийг хар гэж хэлсэн. За нэг удаа хэлээгүй хэд удаа давтсан баг. Есүсийг хар гэж. За яагаад Есүсийг харах ёстой вэ гэвэл бид нар Есүсийн дүр төрхтэй адилхан болж өөрчлөгдөх тийм замыг туулж байгаа. Тийм болохоор Есүсийг хар. Тэгээ надад энэ үг маш хүчтэй бууж исэн өнгөрсөн 7 хоногийн яг Есүсийг хар гэж хэлэхэд надад яг өмнө нь би олон удаа зүгээр Есүсөө тар, Есүс рүү хараагаа чиглүүл, Есүс дээр анхаарлаа төвлөрүүл гэж зөндөл олон удаа сонсч ирсэн. Тэгэхээр яг тэр өнгөрсөн 7 хоногийн бүтэн сая өдрийн яг тэр цагт Есүсийг хар гэж хэлж байгаа тэр үг бол надад яг хувьд ирсэн маш хүчтэй үг байсан гэж би бодож байгаа. Тэгэхээр хүн болгонд ч гэсэн тийм маягаар очсон гэж би бодож байна. Яг гэвэл миний зүрхэнд яг надад хандаад миний зүрхэнд Есүсийг хар, Есүсийг хар, Есүсийг хар гэж хэлэх шиг санагдсан. Тийм учраас би юу гэж итгэж хүлээж авсан бэ гэвэл эзэн надад хандаад яг анхааруулаад Есүсийг хар гэж бурхан өөрөө хэлж байгаа юм байна. Есүс өөрөө намайг хар гэж хэлж байгаа юм байна. Чи намайг хар гэж хэлж байгаа юм байна гэж ойлгосон. Тэгээд бодоод ингээд тунгаагаад бодглохлоор за Есүсийг харах нь би Есүсийн дүр төрхтэй адилхан болохын тулд би Есүсийг харах шаардлагатай байгаа гэдгийг бол ойлгож байгаа. Бид нар бүгдээрээ тэгж ойлгож байгаа. Харин зүгээр эзэн яг тэр амьд өөрөө өөрчлөх чадaltaй тэр хүчтэй үг яг өөрөө тэр зүрхэнд туссан байхад тэр зүрхэнд туссан үг бидрээр заавал нэг юм хийлгэнэ гэж би итгэдэг. Хийлгдэг байна. Тэгэхээр өөрийнхөө дүр төрхтэй эзэн бурхан яаваа бол биднийг өөрийнхөө хүүгийн дүр төрхтэй адилхан болгох гэж байгаа. Эзэн Есүс биднийг өөрийнхөө дүр төрхтэй адилхан болоосоо гэж хүсэж байгаа. Бидний дуудлага угаасаа тийм байгаа. Бид нар эзний хүслийг биелүүлнэ гэж хэлэхдээ эзэн таны хүсэл юу вэ гэж асуух шаардлага байхгүй. Яг гэвэл эзэн биднийг хүүгийнхээ дүр төрхтэй адилхан болгох тийм аянд дуудсан байна. Тэгээд яг энэ зүйлийг би ингэж бодоод санаж байхад за эзнийг харахын тулд Есүсийг харахын тулд би яах ёстой вэ гэдгийг угаасаа өнгөрсөн 7 хоногийн номлолоор бас эзэн дахиад хэлсэн байгаа. За Есүс юу хийж ирсэн тэрийг хар. Тэгээд чи Есүсийн дагалдагч байхыг хүсэж байгаа юм бол Есүс юу хийж ирснийг хараад тэр зүйлийг үйлд гэж хэлсэн байна. Өвчтөн хүнийг эдгэж исэн бол өвчтөн хүнийг эдгэхийн төлөө залбирч өгч исэн бол залбирч эдгэж исэн бол эдгэх үйлсийг бурхан ийнэ гэсэн найдвартайгаар эдгэрлийн залбирлыг хийж өг. Муу сүнсийг хөөж залбирч исэн бол муу сүнсийг нь хөөж залбирч өгөө гэдгийг ойлгосон. Тийм учраас бид нар эзэн өөрөө нэгэнд ингэж хэлээд бид нарт их мэдлийн олгосон байхад бид нар элдвийн одоо янз бүрийн бодол санаа, теолог, янз бүрийн зүйлээр толгоогоо удирдаад за одоо юм байхгүй ч гэдэг юм уу, одоо тэгхгүй штэ ч гэдэг юм уу, Есүс аль хэдийн хийгээ явсан, Есүс чинь бурхны хүн байсан, тийм болохоор хийжсэн. Харин би бол бурхны яг Есүс шиг хүн биш штэ, яг хүүхэд гэж хэлдэг ч гэсэн би чадахгүй штэ гэдэг элдв тийм янз бүрийн бодлоос салах ёстой юм байна гэдэг тийм зүйл бол надад бас тэр Есүсийг хар гэж хэлэхэд хамт одоо дамжаад ирсэн байна. Тэгээд амьд хөл чуулганд өгсөн бидний хараа юу юм бэ гэдэг зүйл би өнгөрсөн 7 хоногийн турш надад бодогдсон.
За яагаад гэвэл нэгдүгээр бид нар манай амьд үйл чуулганы жижиг үлгүүдийн жижиг үлгүүдийн халамжлагч нар буюу үйлчлэгчид тэгээд тэнд үйлчилж тусалдаг хүмүүс цугларах ёстой байсан бид нар цугларсан. Тэр цугларалтан дээр чөлөөтэй нээлттэй болоод хэрвээ эзний үгийг сонсъё гэж байгаа хүн байвал үйлчлэгч болж бэлтгэгдээ. Яг үүндээ бол баг үйлчлэгч гэдэг байгаа маань удирдагч шүү дээ. Бид нар удирдагч хүн үйлчилдэг хүн байх ёстой. Удирдагч гэж ярих, үйлчлэгч гэж ярих хоёр би адилхан гэж бодож байгаа. Харин ч үйлчлэгч удирдагч байвал илүү Бурхны хүсэлд нийцсэн удирдагч байх ёстой юм. Тэгэхээр хэн одоо Бурхны тэр үгийн дагуу өөрийгөө өөрчилж амьдрий гэж хүсэж байгаа. Хэн Бурхны дуудлагыг биелүүлэе гэж бодож байгаа юм. Тэр хүн чөлөөтэй ирж болно гэж хаалга үг нээлттэй орсон. Тийм. Тэгээд тэнд яг бид нар цөөхөлөө байсан ч гэсэндээ Бурхан хамт байсан бид нар маш их баяртай байгаа. Тэгээд тэрийг бэлдэж ярихаас өсвөлээд ер нь эзэн өнгөрсөн 7 хоногийн туршид тэгээ энэ үгийг бэлдэх цагт эзэн манай амьд үйл чуулганд өгсөн хараа дахиад надад нэлээд том тодорхой сануулж өгсөн. Тэгээд тэр хараа маань бид нар санаж байгаа бол бид нар ойрын үед бас яг ойрын үед бол дурсдаггүй байгаа. За санаж байгаа гэж итгэж байна. Ямар ч хэсэг эзэн биднийг дуудахтаа амьд үйл чуулганыг дуудахтаа Бурхныг чин зүрх сэтгэлээсээ хайрладаг, бусдыг Христ рүү дагуулдаг, сүнс итгэл ба сүнсээр дүүрэн дагалдагч нар амьд үйл чуулганыхан бол дада ийм дагалдагч нар байх болно гэж харсан хараатай. Итгэл ба сүнсээр дүүрэн дагалдагч. Гэхдээ яадаг дагалдагч бол бусдыг дагуулдаг дагалдагч. Бас яадаг дагалдагч гэвэл Бурхныг чин зүрхнээсээ хайрладаг. Бусдыг Христ рүү дагуулдаг. Итгэлээр дүүрэн, ариун сүнсээр дүүрэн. Тийм дагалдагчд байна гэсэн тийм хараа зорилготой. Бидний бай тодорхой, хараа зорилго тодорхой. Тэгээ тэр зүйл санагдчихжээ. Тэгээ санагдаж байгаад нэгд өдрийн ярьсан хаалцсан зүйл маань болохоор Есүстэй адилхан болох руу бас чиглэгдэж байгаа. Бид нар угаасаа энэ сүүлийн үеийн номлолууд, сүүлийн үеийн сургаалууд бол ерөөсөө Есүстэй адилхан болъё. Есүсийн дүр төрхөдтэй адилхан дүр төрхтэй болъё гэдэг ийм юмруу чиглэгдээд байгаа. Бурхан тал талаас нь энэ зүйл рүү биднийг ингэж анхаарал юм татаж өгч байгаа. Тэгээ нэгд өдрийнх болохоор бид нар Есүсийн зан чанартай одоо Есүст байсан тийм зан чанартай болъё гэдэг дээр баяр баясгалан гэдэг сэдвээр бид нар ярьсан байгаа. Баяр баясгалан одоо Есүстэй адилхан болоход баяр баясгалан гэдэг дээр надаас өөрөөс гардаг баяр хөөр биш, харин Есүсээс ирдэг, Есүсийн нэгүслээр миний зүрхсэтгэл авралтай хамт орж ирдэг жинхэнэ устж алга болдгоо, дээшээ доошоо сэтгэлтэй хамт ганхдаггүй тийм баяр баясгалан. Жинхэнэ тууштай байдаг. Ямар ч зовлон ирж идэг бол яаж ч байдаг бол яг л Хабакук номон дээр хэлсэн нөгөө нэг хотондоо хоньгүй, хашаандаа малгүй болцсон ч гэсэн ургац маань бүр алдагдаад байхгүй, инжирийн маань мод хухаарцсан ч гэсэн би эзэн минь тандаа баясан ашгарна гэж хэлж байгаа. Яг тийм баясгалан байх ёстой гэдэг дээр ярьж байсан. Тэгээ өнөөдрийн номлол маань бас энэ зүйлтэй холбоотой байна гэж би ойлгож байна. Яг тэгвэл эзэн энэ зүйл рүү чиглүүлж байгаа. Тэгэхээр бид нар дагалдагч тэгвэл тийм бусдыг Христийг дагуулдаг дагалдагч байхын тулд яах ёстой юм бэ гэвэл бид нар Христтэй адилхан болох ёстой юм байна. Христтэй адилхан байх юм бол тэргүй бусад хүн бид нар руу дагнаа, Христ рүү дагна. Чиний цаана байгаа Христийг би үзье гэж хүмүүс ирэх болно. Чи Христтэй хамт явдаг юм бэ? Чиний цаана байгаа Христийг би дагъя. Христтэй би цуг явъя гэж ирэх болно гэж харсан. Тэгээд энэ дээр Иохан номын 14-р бүлгийг харлаа. Өнөөдөр яг маш их юм яригдэн шүү дээ. Энэ дээр маш их юм байгаа. Гэхдээ зүгээр яг өнөөдрийн хувьд эзэн бид нарт хандаад яг ямар талаас нь юу гэж хэлэх гэж байгаа юм бэ гэдгийг харж байхдаа за эзэнний дүр төрхтэй адилхан болж эзэн лөө байнга хараагаа эзнийг харж Есүсийг байнга харж Есүсийтэй адилхан байж Есүсийн дүр төрхөд өөрийгөө хуургаж явахын тулд бид нар өнөөдөр яг бас нэг юу мэдвэл зохистой юм бэ гэдэг тэр нэг талаас нь харсан тэр хэсгийг харъя. За тэгээ энэ болохоор Иохны 14-р бүлэг байгаа. Иохны 14-р бүлгийг уншиж байхад надад төрсөн. Яг одоо энэ Есүсийг харахад, Есүстэй хараагаа чиглүүлэхэд, Есүсээс суралцахад, Есүсийг одоо юу хийжсэнийг мэдэж цуг хийхэд, тэрийг хийх хүчийг авахд, тэрийг хийх хүч хаанаас гарах вэ гэдгийг ойлгоход бид нарт бас нэлээд нэгтэй зүйл байна гэж ойлголоо. Тэгээд энэ зүйлийг ярихын яг энэ Иохныг уншихын өмнө Иохны бас Иохан ном ерөөсөө тэр чигээрээ маш гайхалтай сайхан ном санагддаг л да. Иохан бол яг Бурхан Есүсийг Бурхан гэдэг талаас нь харж бид нарт
Бурханы хүү яг ямар юм бэ, юу хийж исэн бэ гэдгийг маш их олон янзын талаас нь зөвлөж гаргаж ирж хэлсэн. Тэгээд энэ Иохны 1-р бүлгийн тэр эхэнд үг байсан, үг Бурхантай хамт байсан, гад үг нь Бурхан байсан гэж хэлж байгаа 1-р ишлэл байна. Тэгээд тэр үг нь Бурхан байсан, үг Бурхантай байсан. Тэгээд тэр үгийн талаар дахиад 14-р ишлэлээр үг нь махбод болж бидний дунд оршин бид түүний алдар сууг үтсэн. Энэ нь эцгээс цор ганц төрөгчийн алдар бөгөөд нэгүсэл ба үнээр дүр юм а гэж байна. Тэгэхээр үг нь махбод болж бидний дунд оршиж байсан. Махбод болж бидний дунд оршиж байсан. Өөрөөр хэлэх юм бол тэр Бурхантай хамт байсан үг өөрөө бид нар шиг махбодтой хүн болж энэ газар дэлхийд амьдарч байсан. Тэгэж амьдарч байхдаа шавнарынхаа зүрх сэтгэлийг тайвшруулж хэлсэн энэ 14-р бүлэг бол маш их сайхан утга төгөлдөр бас эзэн биднэрт нэлээд нууцлаг зүйлийг агуулсан тийм зүйлийг хэлсэн тийм хэсэг байна гэж харж байгаа. За ингээд эндээс ямар ч байсан 14-р бүлгээ бүгдээрээ 23-р ишлэлийг дуустал. За 24-ийг дуустал уншчихъя. Зүрхээ бүү шаналга, Бурханд итэг, мөн надад итэг. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би та нарт хэлэх байсан. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Би явж та нарт орон байр бэлтчихвэл дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна? Та нар мөн тэнд байх болно. Миний явах газрын замыг та нар мэднэ гэж айлдав. Томас түнд эзээ таны хаашаа явахыг бид мэдэхгүй. Бид тэр замыг яаж мэдэх вэ? Гэсэн Есүс. Зам үнэн ам бол би байгаа юм а. Хинч надад амжилтгүйгээр эцэгт хүрэхгүй. Та нар намайг мэдсэн бол эцгийг минь ч мөн мэдэх болно. Одооноос эхлэн та нар түүнийг мэддэг болов. Мөн түүнийг харсан гэв. Филипп түнд. Эзээ бидэнд эцгээ харуулаач. Энэ л бидэнд хангалттай гэв. Есүс. Би та нартай хамт ийм удаан байхад чи намайг таньж мэдсэнгүй гэж юу Филипп? Намайг харсан нь эцгийг харсан. Гэтэл бидэнд эцгээ харуулаач гэж чи яаж хэлнэ вэ? Би эцгийн дотор, эцэг миний дотор байгаа гэдэгт чи итгэхгүй байна уу? Миний та нарт хэлж байгаа үгсийг би өөрөөсөө хэлээгүй. Харин миний дотор оршигч эцэг үйлсээ хийж байгаа юм. Би эцгийн дотор, эцэг миний дотор байгаа гэдэгт надад итгэх түн. Эсвэгөөс үйлсийн учир надад итгэх түн. Үннээр би та нарт хэлье. Надад итгэдэг нь миний хийдэг үйлсийг бас хийх бөгөөд эдгээрээс агуу их ажлуудыг ч хийх болно. Учир нь би эцэгтэй очино. Та нар нэрээр нь юу ч гуйсан эцэг хүүгээр алдаршуулгадахын тулд би түүнийг үйлдэнэ. Та нар нэрээр нь юм гойвол би түүнийг чинь үйлдэнэ. Та нар намайг хайрладаг бол тушаалуудыг минь сайн. Би эцгээс гуйхад тэр та нарт туслагчийг өгнө. Тэр нь та нартай үрд хамт байна. Тэр бол үнний сүнс бөгөөд түүнийг харахгүй мэдэхгүйгээсээ болж ертөнц түүнийг хүлээн авч чадахгүй. Тэр та нартай хамт байх бөгөөд та нарын дотор байх тул та нар түүнийг мэднэ. Сүнсний талаар ярьж байна. Би та нарыг өнчрүүлж авахгүй. Би та нар руу ирнэ. Жаахан байснаад ертөнц намайг дахиж харахгүй, харин та нар намайг харна. Учир нь би амьд байдаг агаад та нар амьдрах болно. Би эцэг дотроо, та нар миний дотор. Би та нарын дотор байхыг та нар тэр өдөр мэдэх болно. Миний тушаалуудыг бүлээн авч сахигч нь намайг хайрлагч мөн. Намайг хайрлагч нь эцэгт минь хайрлагдана. Би ч түүнийг хайрлаж өөрийгөө түүнд илчлэнэ гэж хэллээ. Юдас түнд эзээ та бидэнд өөрийгөө илчлэх хатлаа яагаад ертөнцид илчилдэггүй юм бэ гэхэд Есүс хин нэг нь намайг хайрлал үгийг минь тэр сахих бөгөөд эцэг минь ч түүнийг хайрлана. Би түүн рүү очиж түүнтэй амьдрна. Намайг сайрлагч нь үгийг минь сахидаггүй. Та нарын сонсож байгаа үг минийх биш харин намайг илгээсэн эцгийг билээ гэж хэлж байна. За энэ хэсэг яг өнөөдрийн миний яриад байгаа тэр дагалдагч бэлтгэл бас одоо эзний дүр төрхтэй адилхан байх ийм зүйлтэй хамаатай юм бэ гэдэг дээр би яг энэ бүлгийг уншиж жагаад надад нэгэн маш хүчтэй тийм зүйлийг Бурхан дахин сануулж хэлэх шиг болсон. Тэр нь юу байсан гэхээр та нар хэрвээ надтай хамт цуг миний бэлдсэн орон байр дотор миний дотор надтай хамт байх юм бол та нар миний дагалдагч байх болно.
Та нар намайг үргэлж харах бол Есүсийг хар гэдэг 3 тушаал 3 дахин хэлсэн тэр үгийг хэрэгжүүлэх арга замаа болгож эзэн энэ үгийг хэлж байгаа юм шиг. Тэгээ эхний хэсэг нь зүрхээ бүш шаналга бурханд итэг мөн надад итэг гэж хэлж байна л да. Тэгээ зүрх шаналгах юм маш олон байна. Яг хам сэтгэвийг нь хүрээд авч үзэх юм бол одоо бид нар чинь яадаг үлээ яах үлээ ийх үлээ гэсэн тэр зүйл байх шиг байгаа. Зүрх шаналдаг юм. Яг тэгвэл тэр урдлын 13 дугаар бүлгээс нь харах юм бол Есүс өөрөө одоо энэ дэлхийгээс одох тухайгаа ярьсны дараа Симон Петрийн хэлсэн үгэнд хариу болгож энийг хэлж байгаа. 14 дугаар бүлэг. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Одоо та биднийг орхио явуучих юм бол бид нар яах юм бэ гэсэн тийм санаа зовнил байсан байна гэж харагдаж байгаа. Урдах бүлгийг харахаар. Тэгэхээр эзэн юу гэж хэлж байгаа гэхээр зүрхээ бүш шаналга гэж хэлсэн. Харин зүгээр бурханд итэг мөн надад итэг гэж хэлсэн. Тэгээд зүрхээ бүш шаналга гэдэг юм дотор бидний зүрх ямар юм дээр шаналж ийн үү гэдэг асар олон зүйл байна л да. Энэ амьдрал биднийг шаналгадаг асар олон зүйл байна. Тэрний одоо яг биднэрт яг Есүс намайг хар гэж хэлжээ. Чи миний намайг дагахыг хүсэж байгаа бол загалмаагаа өөрийгөө үгүйсгээд миний хойноос даг гэж өнгөрсөн 7 хоногийн номлол дээр бас хэлсэн шүү дээ. Есүс энэ үгийг дахин хэлж байгаа. Тэгэхээр загалмаагаа өөрөд намайг дагахад би чадахгүй штэ гэдэг санаа зовлоо. Яг өнөөдрийн залбирал одоо ихний магтаал өргөө залбираад тэгээ залбирж яхад өөрийгөө буруутгах байгаа хүн байна уу? Өөрийгөө буруутгаад одоо би чадахгүй штэ, би чадахгүй гэж байгаа хүн байна уу гэдэг ураа дуудлага байсан. Энэ бүгдээр ерөөсөө л эзний хийж байгаа бид нар руу хандж байгаа ариун амьд үл чуулганд эзэн одоо өөрийнхөө мэдээг өгөөд байгаа янз янзын талаас нь өгөөд байгаа нэг ажил гэж би ойлгосон. Өнөөдөр яг тэр энэ нэг юм хүлээж авсан хүн байна уу гараа өргөх гэхэд би өргөсөлтөө яагаад тэгэхээр бурхан ажлаа хийж гинэ гэж. Яг тэгвэл өнөөдөр бид нар энэ өнгөчтэй тэр хэлж байгаа ураа дуудлагчдыг тэгвэл энэ дээр зүрхээ шаналгаж одоо би чадахгүй байна. Би яаж Есүстэй үргэлж одоо Есүсийг харж явах юм бэ? Би яаж Есүстэй адилхан болох юм бэ? Тэ? Янз бүрийн зовнил байж болох юм. Тэгээ энэ дээр бас цаашаа нэг өөр нэг тэгэхээр эзэн юу гэж хэлж байгаа гэхээр зүгээр л бурханд итэг надад итэг гэж хэлж байгаа. Би юу хэлсэн тэр нь л итэг. Тэгээд дараагийн юм маш гайхалтай. Энэ дээр би маш их сэтгэл хөдлөж догдолж дахин нэг догдолж би өмнө бас нэг жил уншиж лээсэн л да энийг. Дахин сэргэж догдолж би шинжлэгдэж гэж хийж болох хаа. Миний одоо бие махбод миний сүнс миний сэтгэл төржгээрээ дахиад ингээд нэг цэцэг устуулж байгаа юм шиг сэргэх шиг тийм мэдрэмжийг би яг энэ хэсгийг бас уншиж байхдаа авсан. Яг тэгвэл энэ юу гэвэл гэж байгаа. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Тийм биш байсан бол би та нарт хэлэх байсан. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Би явж та нарт орон байр бэлтчихвэл дахин ирж та нарыг өөртөө авна. Би хаана байна? Та нар мөн тэнд байх болно. Миний явах газрын замыг та нар мэднэ гэж хэлсэн. Би явна. Би та нарт орон байр зэхий. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Энд хоёр тал харагдаад байна. Надад хоёр тал харагдсан. Нэг тал нь мэдээж Тэнгэрийн улсад эцгийн тэнд очиход биднэрт байх орон байрны тухай ярьж байгаа. Та нар одоо энэ мах би бодноосоо гарлаа гэхэд та нар айх юм байхгүй гэж. Бүтгий санаа зов. Хүнд өвчин туссан хүн байхад битгий санаа зов гэж хэлж байгаа юм шиг. Зүгээр магадгүй Есүс буцаж ирэхгүй бол би махан бие тайлах энэ майхныг энэ мах бодыг тайлах хэрэгцээ болчих магадгүй. Би тайлна шүү дээ. Нэг л өдөр энийг тайлна. Бид нар мэдэхгүй. Тэгвэл хэрвээ тэгж тайлах гэж байгаа бол битгий санаа зов. Миний эцгийн гэрт орон байр олон бий гэж хэлсэн. Чиний наад зүрх сэтгэлийг агуулчих юм зөндөө бий. Бэлэн байгаа. Би зэхэн. Би бэлтэн. Битгий санаа зов. Зүрхээ битгий зов. Тэнд очих юмны тухай битгий зов. Надад итэг. Бурханд итэг. Би бэлтгэр явлаа. Нэг талаас. Манай хөгжүүлээ ярьдаг. За ямар бэлэн зэйлэн орон гэртээ очих гэж байгаа юм штэ. Чаавас гэж хэдэн хоног ч гэсэн амьд өвөр зүгээр энэ гэж ярьдаг. Энэ мэдхгүй юм чинь бол. Гэхдээ харин итгэгч хүний хувьд бол хүнд өвчин тусаад өгчээсэн ч гэсэндээ зов зүрхээ битгий зов гэж шít. Миний эцгийн гэрт орон байр олон бий. Битгий зов. Зөвхөн бурханд итэг, надад итэг. Нэг талаас. Нөгөө талаас энэ юу хэлээд байна вэ гэхээр бидний өнөөдрийн дэлхий дээр амьдарч байхдаа бидний орон гэрийн тухай ярьж байгаа юм шиг. Бид нар өнөөдөр зүгээр энэ богинохон амьдралынхаа орших орон гэрийг барих гэж их юм болдог. Яаж одоо нэг марчиж нэг хэдэн төгрөг цуглуулж нэг 2 өрөө ганц өрөө 2 өрөө 3 өрөө тэгээд дахиад авах юм бол 4 5 өрөө айгуул 2 3 байр гэдэг ингээд ахин шүү дээ. Энэ богинохон амьдралдаа
амьдрах гэр орны төлөө бид нар маш их зүтгэдэг. Маш их зүйлдэлдэг. Үйл тамаа эддэг. Яг үнэндээ бол. Гэтэл Бурхан юу хэлээд байна вэ гэхээр наадах чинь түр зуур юм шүү дээ гэж хэлж байна. Тэрийг юугаар хэлсэн бэ гэвэл би түр уншсаныг ишлэгийг те үг нь махбод болж бидний дунд орж ирсэн гэсэн шүү дээ. Тэгвэл Есүс одоо юуны тухай ярьж байгаад энийг ярив гэхээр өөрийнхөө оршиж ирсэн махбодыг тайлах тухай ярьж байна. Энэ махбод дууснаа. Махбод болж орж ирсэн дунд маань орж ирсэн Есүс, хүн болж ирсэн Есүс, махбодтой болж ирсэн Есүс тэрийг тайлаад өөрсдөөс нь явах тухай ярьж байна. Тэгвэл харин би энэ дээр бас нэг жишээ олж уншсан ном шиг. Тэр жишээ маш их тогтох жишээ юм шиг санагдсан. Надад сонирхолтой тэгээ маш их бидний байдалтай их тогтох юм шиг. Тэрний үг гэвэл энэ Шинэ Зеландд нэг агууд байдаг нэг төрлийн галт хорхой байд юм байна л да. Галт хорхой тэр үл цоох арай биш юм. Нисдэг гэхдээ галт хорхой гэж нэрлэгддэг. Тэгээ тэр яадгүй гэхээр тоо томшгүй олноор тэр харанхуй агууд байдаг. Тоо томшгүй. Тэгээ тэр агууд юуны хорхойн амьдралын баг бүх хувийн агуултай байхад зориулагддаг. Агуултай байдаг байна шүү дээ. Тэгээд арай гэж нэг агуултайнаас мултрангуудаа ямар бие махбодтой мултарддаг гэвэл нисдэг даалгавчтай, шавж юм бэ нисдэг, шавж юм л нисдэг даалгавчтай, үржих чадвартай. Тэгвэл нэг сонирхолтой юм нь ам байхгүй. Ам байхгүй. Ам байхгүй юм чинь идэхгүй үстэй. Идэх газар байхгүй. Битүү. Ам байхгүй. Их гайхамшигтай хачин гайхалтай бас Бурхан та яагаад амгүй амьтныг бүтээж байгаа юм бэ гэж асуумаар. Тэр амьтан чинь амьдрах шаардлагатай үстэй. Яагаад амгүй амьтныг бүтээсэн юм бэ гэж. Гэтэл энэ хорхоо яадаг гэж. За агуултаанаас дөнгөж мултарлаа нислээ. Далавчаа дийлгээд нислээ. Нисэхдээ юу хийдэг вэ гэвэл Бурханаас өөрийг нь бүтээсэн бүтээгчээс өгсөн үүрэг даалгаврыг биелүүлэхийн тулд тэр үүргийг биелүүлэх хамгийн боломжтой сайн боломжийг ирж хайдаг. Нисж энгөр тэнгөр ирж хайна шүү дээ. За тэрний үеийн гэхээр ирж хайж байгаа юм нь эмэгчин байдаг юм байна. Эмэгчнээ ирж хайж нисдэг. Эмэгчнээ олоод өөртөө татах үйлдэл хийдэг. Эмэгчнээ өөртөө татах үйлдэлийг хийдэг. Эмэгчнээ өөртөө татсны дараа үр хөврлөө үлдэх ажлаа хийнэ. Тэгэл дуусна. Тэгэл бүтгэл. Дуслаа. Ганцхан өдрийн амьдралтай. Ганцхан өдөр. Ганцхан өдөр амьдрахтаа бүх юмыг хийдэг. Тэгэл дуусна. Идэх байхгүй юм чинь. Идэх амгүй. Ягаад идэх амгүй гэсэн тэгэхээр тэр шавьчны амьдрал угаасаа л тийм. Тэгээд би энийг бодож ирсэн чинь өнгөрсөн 7 хоногийн онлол надад бодогдоод байгаа юм л да. Ерөөсөө бодогдоод байгаа. Бурхан надтай яг энэгээр ярьсан шүү гэж бодогдоод байгаа. Тэгээд тэн дээр цаг хугацаа ахархан богинохон гэдэг юм ярьж ирсэн. Цаг цөвөн байна. Цөвөн гэдэг нь одоо асар муухай бузар бохор алиар одоо ер нь сонсоход хэцүү юмнууд байна шүү дээ замарч. Үнэхээр бидний үр хүүхдийг одоо ямар юм руу татаад байгаа дуудаад байгаа аимшиг юм байна. Үнэн аимшиг нөхцөл хүрээлэл донд бид нар өнөөдөр амьдарч байгаа. Цөөн. Одоо цөөнгээл орхохоос. Тэгвэл цаг хугацаа ахархан гэж байгаа. Яг энэ шавьж бодогдож байгаа байхгүй юу? Гэхдээ хүний амьдрал ч гэсэндээ чаавс юу юм бэ? Ямар ялгаатай юм? Бидний түр амьдардаг амьдрал чинь ялгаагүй штэ бас л. Ялгаагүй нь юундаа вэ гэвэл бид нар өвчл дуустдаг. Бид нар зүтгэж гин, марчиж гин, гүйж гин, карьер гүйж гин, одоо сайн боломж олж авах гэж зүтгэж гин, боловсрал эзэмшиж гин, аюу сайн боломж та ажил олж авах гэж алдар нэр гаргах гэж, үр дүнтэй амьдрах гэж, орон байраа бэлдэх гэж чадлаараа гүйж гин, харьяаж гин, зүтгэж гин. Тэгээд үр үнцээ үлдээх гэж гин, аргалаад нэг ижил хосоо олж авах гэж гин, эсрэг хүүснийхээ хүнд дурлж гин, сэтгэлтэй болж гин, анхаарлыг татах гэж үзэж гин, олж авч гин, гэрэлж гин, хүүхдээ гаргалаа, хөгшөрлөө, үхлээ.
Ерөнхийдөө процесс нь адилхан байгаа үстэй. Тийм үү? Гэхдээ ялгаа. Ямар ялгаа вэ гэвэл Бурхан биднэрт зүрх сэтгэлд маань өөрийнхөө дүр төрхийг биднэрт өгч бүтээхдээ өн мөнхийг биднэрт өгсөн. Шавжуул мэдээж хүүхдэрэл үр одоо агуулдагаагаар л үлдэж өөрийгөө үлдээх бах өөр шавжинд үлдэх ямар ч боломж байхгүй үлдэхгүй. Тэр тэгээд дууссан. Харин бидний хувьд бол эзэн Бурхан маань биднэрт мөнх амийг өн мөнхийг бидний зүрх сэтгэлд хийж өгсөн. Өн мөнхийг. Тийм учраас юу гэж хэлсэн бэ гэвэл энэ дээр ингэж хэлсэн. Би эцэгтэй очин тэгээд буцаж ирнэ гэж хэлсэн. Эзэн энэ зүйлийг ярьж байхдаа алагдаагүй байсан. Оршуулгадаагүй байсан. Зүгээр алагдах тухайгаа ярьж байгаа. Дагалдагч нартаа ойлгох гэж ярьж байгаа. Та нар зүрхийн юмд шүтээ зов. Би танараас явлаач гэсэн яам гэж юм. Эцэгтэй очичоод та нарт орон байр бэлтжээ буцаад хүрээд ирнэ гэж хэлсэн. Тэгээд энэ 14-ийн 19-р ишлэл надад бүр гайхалтай нэг зүйлийг хэлж өглөө. Энэ үг бол жаахан байснаад ертөнц намайг дахиж харахгүй. Харин та нар намайг харна гэж хэлсэн баг. Харин та нар намайг харна. Жаахан байснаад ертөнц намайг харахгүй. Харин та нар намайг харна. Учир нь би амьд байдаг агаад та нар амьдрах болно гэж хэлсэн. Энэ дахин амьдлын тухай гэж. Би мах бодтой, миний мах бод тайллаа. Гэхдээ бус ертөнцид харагдахгүй байдлаар би тайлна. Гэхдээ харин та нарт харагдах байдлаар би тайлна. Миний тайлсан мах бод ертөнцид харагддаг мах бод дууссан. Харин та нарт харагддаг мах бодтойгоо би амьлаад та нарын өмнө зогсноо гэжсэн. Энэ маш гайхамшигтай. Тэгээд юу гэж хэлсэн гэхээр энэ хэсэг дээр та нар намайг хайрладаг бол тушаалуудыг минь сахи би 15-аас уншиж. Би эцгээс гуйхад тэр та нарт өөр туслагчийг өгнө. Тэр нь та нартай өөр хамт байна. Тэр бол үнний сүнс бөгөөд түүнийг харахгүй мэдэхгүйгээсээ болж ертөнц түүнийг хүлээн авч чадахгүй. Тэр та нартай хамт байх өгөөд та нарын дотор байх тул та нар түүнийг мэднэ гэж хэлсэн. Би та нарыг өнчрүүлж орохгүй. Би та нар руу ирнэ гэж хэлсэн. Энэ амлалтын сүнс одоо биднэрт байна. Тэгэхээр орон байртай холбоотой энэ зүйл маань юу хэлээд байна гэхээр Есүс одоо яг энэ хэлж байгаа. Би эцэг дотроо би одоо 20-с уншиж байна. Би эцэг дотроо та нар миний дотор би та нарын дотор байхыг та нарт тэр өдөр мэдэх болно гэсэн. Би эцэг дотроо та нар миний дотор би та нарын дотор. Тэгэхээр Бурханы тэр тайлаа тайсан ба махбодын дараагаар шинээр бий болсон бие махбод биднэрт харагддаг ертөнцид харагддаггүй тэр бие махбод бол гайхалтай бие махбод байсан. Тэр бие махбодоор шавнартаа харагдахдаа та нар зүрхээ битгий зовоо. Би удахгүй та нар руу ирнэ. Та нарыг авна гэдэг үгээр биелүүлсэн эзэн одоо. Яа тэгвэл даалдагч нар бүгд одоо эзэнтэй хамт байгаа. Авцсан. Орон байр бэлтэн гэдэг нь үнэн биелсэн. Тэд нар орон байр хамт байгаа. Есүстэй хамт байгаа. Харин биднэрт тэгвэл яасан юм бэ? Биднэрт бас хэрэгцсэн юм уу, хэрэгжээгүй юм? Биднэрт ч гэсэн хэрэгжсэн гэж би эндээс уншаад хүлээж авсан. Яа тэгвэл Есүс өөрөө хэлж байна. Би эцэг дотроо та нар миний дотор би та нарын дотор байхыг та нар тэр өдөр мэдэх болно гэж хэлсэн. Өнөөдөр та бид нар мэдэрч гин үү? Амьд Есүс бидний дотор байгаа гэж мэдэрч гин үү? Амьд Есүс биднэртэй байна уу? Байна. Байгаа учраас бид нар магтаал өргөхөд бидний зүрх сэтгэл нэг юм болоод байна. Байгаа учраас бид нар бие биенийгээ харахаараа баярлаад хөөрөд байна. Байгаа учраас бид нар хин нэгэн хүнтэй ядарсан зүдэрсэн ч юм уу эсвэл хэрэгцээ болсон эсвэл ямар нэгэн зүйл болоход өвдсөн нөхдийнхөө төлөө залбирахтаа баяр хөөртэй залбираад байна. Нэг жижигхэн тусламж үзүүлчихэд тэрэндээ баярлаад байна. Ягаад гэвэл миний дотор эсний амлсан ариун сүнс байгаа, бас эзэн өөрөө байгаа, Есүс байгаа, Бурхан байгаа. Бид нар бүгдээрээ нэг болоод нэгдсэн байна. Бид нар тэр миний эцгийн гэрт олон орон байр, олон бие гэдэг тэр үгийг бид нар хэрвээ өөрөө л эзэн та миний дотор байгаа штэ, би таны дотор байгаа штэ, та надтай хамт байгаа штэ, би таныг харъя, та намайг хар гэж хэлсэн, би харъя. Одоо та надад өөрийнхөө гайхамшигтай тэр хүч чадлыг өгөөч, гайхамшигтай нэгүслээ өгөөч, мэрэгэн ухаанаа өгөөч гэж хэлэхэд хангалттай. Та надад тэр баяр авралын баяр баясгалангаа өгөөч. Тэр авралын хувцас надад өсгөөч. Та тэр өөрийнхөө тэр өгшгөө мөнхийн биетэй болцсон тэр чанартайгаа уулзсан тэр байдлаа надад харуулж өгөөч. Би өнөөдөр таны баяр хөөрөөр баярлмаар байна. Би өнөөдөр таны баяр баясгалангаар таны оршуу дотор явмаар байна.
Би таны дотор, эцэг миний дотор, би таны дотор, та миний дотор ингээд нэгдчихэд явмаар байна. Ингэж залбирахад хэлж дээ те өөрөө та нар нэрээр минь юу ч гойсон эцэг хүүгээр алдаршуулгахын тулд би түүнийг үлдээ гэж хэлсэн. Энэ бүлэг дотор хэлж байна. Энэ хам сэдв дотор холбоотой. Хэрвээ чи намайг оргонох газараа болгох юм бол, хэрвээ чи намайг дотроо оргонуулах юм бол, чи нэг гэдгийг мэдэх болно. Чи бид нар нэг болсон гэдгийг чи мэдэх болно. Надаас ирдэг тэр хүчийг чи амсах болно. Надаас ирдэг тэр баяр баясгалан чи мэдрэх болно гэж амласан. Мэдрэх болно гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар дагалдагч одоо бурхан чин зүрх сэтгэлээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг, итгэлээр дүүрэн, сүнсээр дүүрэн дагалдагч яаж байх вэ гэвэл Есүсийн бэлдсэн тэр орон байранд, Есүсийн амласан тэр оршуу дотор, Есүсийн тэр амласан юмн дотор нь л би байх хэрэгтэй. Би тэнд хорогдох хэрэгтэй. Би тэрнээс гадагшаа алхамч гэсэн холдох хэрэггүй. Би тэр газраас, тэр оршуугаас хэсхэн ч гэсэн холдох юм бол надад аюул занал, үхэл, аим шиг байна. Үнэхээр энэ нийгэм бол биднийг зайлгна. Нийгэм гэдэг нь одоо үнэхээр энэ цөвөн цагийн бузар зүйлүүд биднийг зайлгах болно. Зүгээр заачлахгүй зайлгах болно. Тийм учраас бид нар өнөөдөр яах ёстой юм бэ гэвэл эзний амлаад байгаа тэр орон байр, бэлтгэсэн орон байр дотор нь эцгийн дотор, хүүгийн дотор, эсвэл хүү миний дотор нэг болчихсон. Эцэг бид хоёр нэг юмаа гэж хэлж байгаа тэр үгийг өөр дээрээ яг үнэн шүү. Энэ надтай байгаа. Би энэ хүний төлөө залбирахад миний дотроос бурхан хариулах болно. Би энэ хүний төлөө нэг алхам хийхэд бурхан алдарших болно. Би энэ хүний төлөө залбирахад миний дотор байгаа Есүс ажиллаа хийх болно. Яг гэвэл Есүс өөрөө амласан. Есүс юу гэж амласан бэ гэвэл миний хийдгээс агуу ажлуудыг та нар хийх болно гэж амласан. Хизээ хийх юм бэ? Оршуу дотор нь байгаа юм. Тэр орон дотор нь өөрийнх нь хорогд гэсэн газар дотор нь хорогдож явахад хийх юм байна л да. Тэгээд эзэн цааш нь юу гэж хэлж байгаа? 1-р шаштар 16-27 уншиж бид нар дагалдагч болж ийшээ тийшээ тарж дагалдагч нарыг эзэн рүү авчрахын тулд бидний хийх ёстой зүйл юу вэ гэвэл баяр баясгалантай байж бид нар энийг хийх юм байна гэдэг нэг нууцыг ойлголоо. 1-р шаштар 16-гийн 27 би одоо унших гэж байна. 1-р шаштрын 16-гийн 27. За энэ дээр юу гэж хэлсэн бэ гэхээр эзэн ингэж хэлж байна. Түүнд яруу алдар ба сүр жахлан бий. Хинд вэ? Миний дотор байгаа бурханд, миний дотор байгаа Есүст, би дотор нь орж байгаа бурханд, би дотор нь орж байгаа Есүст, миний дотор тамгалсан тамга болох ариун сүнсэнд юу найдаг гэж байна. Түүнд яруу түүний газарт хүч чадал баяр баясгалан бий гэж хэлж байна л да. Түүний газарт хүч чадал баяр баясгалан бий. Миний өнөөдөр энийг яг уншиж байгаа гол одоо баярлаад дахин сэргэх шиг боллоо гэж хөөрч уншиж байгаа тэр зүйл маань юу вэ гэвэл миний эцгийн гэрт орон байр олон бий. Би та нарт орон байр бэлтгэхээр явна. Та нар зүрхээ битгий зоо. Та нар миний нэрээр юу гойно? Тэр чинь би өгнө. Би бол эцэг төрдөг зам. Би бол ань. Би бол үнэн. Надаар дамжуулгүйгээр хин ч эцэг төрөхгүй. Та нар надаар дамжих замыг мэднэ. Та нар надаар дамжаад хүрээд ирэх юм бол сүр жахлан алдарна. Чиний дотроос, та нарын дотроос, амьд бүл цуглаан дотроос гэрэлтэх болно. Хүч чадал байх болно. Баяр баясгалан байх болно. Авралын баясгалан жинхэнэ ямар ч юмд гуйдгүй баяр баясгалан та нарын дотор байх болно. Хизээ байдаг юм бэ? Зөвхөн эцгийн дотор та нарын дотор би, та нар миний дотор нэг болж нэгдсэн, миний үгэнд итгэж байгаа, миний дагалдагч байхаар зоригшуулуудаар шийдвэрээ гаргацсан, миний төлөө амьдралаа зовлохоор явж байгаа тэр хүмүүстэй чинь хамт энэ зүйл байдгиймаа гэж хэлж байна гэж би ойлгож байна. Тийм болохоор эзэн юу гэж хэлсэн гэхээр тун удахгүй та нар намайг харна гэж хэлсэн. Тэгвэл тун удахгүй шавнар наарсан шиг бид нар ч гэсэн эзэн дотор оршуу дотор ороход тун удахгүй хардаг, мэдэрдэг, амьд эзнийг мэдэрдэг. Тийм учраас эзэн одоо дараа тэр орон байрны дотор өөрийнх нь өөрт нь хорогдож байгаа тэр хүнийхээ дотор юу хийдгүү гэхээр энэ ингэж байна. Хэн нэг нь намайг хайрлбал үгийг минь тэр сахих бөгөөд эцэг минь ч түүнийг хайрлна.
би түүн рүү очиж түүнтэй амьдрнаа гэж хэлсэн. Есүс хэрвээ үгийг нь дагах юм бол эцсийн бүлэгт явж хэрвээ бид нар эзний үгэнд итгээд үгийг нь дагаж сахиж амьдрах юм бол эзэн надтай хамт амьдрна. Миний дотор байна, би түүний дотор байна. Эзэн эцэгтэй биднийг дагуулж очиулна. Эцгийн оршууд бид нар явна. Эцгийн эрх мэдэл, эцгийн сүр чахлангаар бид нар амьдрах болно. Тэгсэн цагт бид нар нөгөө Бурханд чин зүрхнээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг, итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч сая байж чадах юм аа. Тэгээ энэ зүйлийг бид нарт Бурхан өнөөдөр дахин нэг сануулгах шиг боллоо. Тэгээ бүгдээрээ амгүй төрсөн ганц өдрийн настай агуулдаанаас доор агуулдаа болоод чанж болдог ганц өдрийн настай агуулдаанаас доор байх гэж үдээ тий. Бид нар бол өөрсдөө Бурханы төв зүрхийг өөртөө авсан. Бурханы цорын ганц гайхамшигтай бүтээл бас Есүс Христ бидний төлөө амиа өгчихсөн. Есүсийн амлсан тэр амь, Есүсийн тэр амлсан үгнүүд миний дотор байгаа. Би Есүсийн дотор байгаа. Тэр бүх хүч чадал нь эрх мэдэл нь надад явж байгаа. Тийм нэгэн дуудагдсан хүн шүү дээ. Тийм нэгэн хайрлагдсан хүмүүс нь та бид нар. Тийм нэгэн чуулган нь та бид нар. Тийм учраас бид нар тэр амгүй төрсэн ганц өдрийн настай гэхдээ үүргээ биелүүлждэг шавж бишээ. Гэрэлтдэг шавж биш. Тэр гэрэлтдэг нь бас учиртай шүү. Ямар ч байсан бүтээгчийг гэрэлтүүлээд нэг алдаршуулж байгаа. Үр үнцээр үлдээчихэж байгаа тэр чинь амгүй ч гэсэн. Тэгвэл бид нар тэрнээс доор байх гэж үү. Тэгээд бид нар өнөөдөр энэ үгээр дамжуулаад юу хүлээж авч байгаа юм гэхээр та нарыг би Бурхан чин зүрхнээсээ хайртай бусдыг Христ рүү дагуулдаг, итгэл ба ариун сүнсээр дүүрэн дагалдагч нар байгаарай гэж дуудсан. Та нар яг энэ үгийг биелүүлээч. Тэхийн тулд над руу ир, надтай нэг бол, над дотор хоргод, намайг дотроо оруул, үргэлж надтай хамт бай, үргэлж над руу хар, үргэлж ерөөсө толгойд чинь би бай, зүрхэнд чинь би бай. Миний төлөө зориулт гарга. Би бусдыг хариуцъя гэж заамлж байгаа юм шиг. Тэгээд залбираад дуусгая төлөө баярлалаа. За эзэн Бурхан минь танд үнэхээр баярлалаа. Есүс эзэн танд үнэхээр баярлалаа. Тэгээд та энэ амьд үйл чуулганыг энд байгаа хамт олон бидний бүгдийн ах дүүрийг бүгдийг хайрлаж байгаа учраас та өөрийгөө илчилж байгаа гэж бид нар итгэж байна. Эзэн та үгээрээ дамжуулан өөрийгөө үргэлж илчилж өгдөгт баярлалаа. Үргэлж ил гаргаж өгдөгт баярлалаа эзэн. Та биднээс нууцлалгүйгээр өөрийнхөө хийх гэж байгаа хараа зориг бүхнийг өгөөд та биднэрт бас өөрийнхөө үгээр бидний үргэлж усалж торддогт баярлалаа эзэн минь. Тэгээ энэ цаг танаас сонссон үгийг бид нар үнэхээр танд зүрхээ бүү зовоо надад итэг, Бурханд итэг, надад итэг гэж хэлсэн үгийн дагуу Бурханд итгэе, танд итгэе эзэн минь. Та Бурхан эцэгтэй хүрэх зам гэж бид нар итгэе. Та Бурхан эцэг рүү дагуулах зам үнэн амь гэж итгэе эзэн минь. Та тэр амийг биднэрт илчилсэн. Тийм учраас бид нар таны амин дотор амьдэрсэн, дахин амьдсан тэр амь дотор явмаар байна эзэн минь. Тэр амь дотор үргэлж таны оршуу дотор хамт байж тантай явхад та биднэрт туслаач гэж гуй эзэн минь. Яг одоо энэ цагт энэ газар дээр эзэн та маш олон амийг бүржүүлээч гэж гуй эзэн минь. Үнэхээр эндээс гараа явахдаа тэр дахин амьдсан амийн баяр баясгалангаа тэр их багтахгүй баяр хөөрөөр эзэн минь бид нар сайн дагалдагч нар байхыг хүсэж байна. Тэр сайн дагалдагч нар байж таныг хэлсэн бүх үндэстнийг дагалдагч болгох гэж дуудсан дуудлагыг бид нар хэрэгжүүлмээр байна эзэн. Үндэстнүүдийг дагалдагч болгож эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм бүртээ гэсэн тэр үүрэг даалгаврыг бид нар биелүүлмээр байна эзэн минь. Бидний та өөрийнхөө гайхамшигтай ивэл нэгүслээр савирхаж өгөөч гэж гуйя. Тэгээд эзэн Есүсийн нэрээр залбирanгуйлаа. За баярлалаа эзэн.